Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Та нар инхээ бит хоёрын зөвлөмжийг санаж байгаа биз дээ? Бит хоёр хичээлдээ яваад даалгавраа сайн хийж ээж аавынхаа үгэнд сайн орж байгаа. Та нар ч гэсэн тэгж байгаа биз дээ? Инхэд инхээ чи коронавирусын эсрэг вакцина хийлгэсэн үү? Эмч хэлэхдээ манай улсад 5-аас 11 насны хүүхдүүдэд коронавируст халдварын эсрэг вакцин хийж байгаа. Энэ нь сайн дурын үндсэн дээр хийгдэж байгаа талаар ярьсан. Вакцинд хамрагдах нь өвчний хүндрэлээс сэргийлдэг. Хэрвээ халдварт өвчин бороо бол вакцин шүхрэн шүү гэж хэлсэн. Тийм шүү. Манай гэр бүлийнхэн бүгдээрээ хамрагдсан. Би ч гэсэн вакцина хийлгэсэн. Хүүхдүүд ээ, нэрээ та нар маань эрт унтаж амарч байгаа юу? Би орой болгон гар утсаар тоглодог. Гэтэл энэ нь хүүхдийн дархлаанд их муу гэж эмч хэлсэн. Одоо ээж аав хоёр маань намайг эрт оронд минь оруулж үлгэр уншиж унтуулж байгаа. Найзуудаа, та нар маань коронавируст халдварын эсрэг вакциндаа хамрагдаарай. Бидний зөвлөгөөг гэрийнхэндээ бас найзууддаа дамжуулаарай.